티누라 팟캐스트. 자, бүгд нүдрийн минь төргий. Би Тиенура подкаст эхэлж байна. За, тэгээд бүгдээрээ хоорондоо сайхан танилцаад эхлэе гэж бодож байна. За, намайг Төвшөө гэдэг. Тэгээд битгий нура подкастыг одоо хостор ажиллаж байна. Тэгээд энэ нь бол одоо 5 сэдвийн үрээр бид нар одоо гэр бүлээ үерхэл нөхрөлөө битгий нураагач ээ гэдэг зүйлийг л ойлгох гэдэг. За, товчгондоо танилцуулахад за тиймээс. За, би бол сэтгүүлч хөтлөгч Чожис юм байна. Сэнг телевизэд. Одоо бол мэдээний хөтлөгчөөр ажиллаж байгаа. За, намайг Анудар гэдэг. Би Lemon Press гэдэг манай санхүүгийн медиа компани ерөнхий продюсер хийдэг. Тэгээд бас өөрөө подкасттай Lunch Hour гэдэг бас санхүү бизнесийн подкаст хөтэлдэг ийм хүн байна. Сэтгүүлч. За, сайн мэдхэн үү, намайг сайн санагдаг. Монгол Улсын их сургуулийн боловсрол сэтгэл судлал хэмээн багш. За, тэгээд сэтгэл судлаач. Үнийхээ хажуугаар бас яг мэрэгчлийн сэтгэл зүйч гэж яВДэг байгаа. Тэгээд мансууруулах юм сэтгэлнүүд бодсон хамааралтай хүмүүст яг чиглэсэн зөвлөгөө үйлчилгээ үзүүлдэг ийм хүн байна. За, тэр өндөр бол подкастнд бол 2 сэтгэл зүйч. Үгүй ээ, сэтгүүлч сууж байгаа юм байна шүү дээ. Тэгэхдээ салбарын хувьд бол арай өөр өөр байгаа тийм. Чиглэл нь өөр байгаа тийм. За, бидний өнөөдрийн яг тойрох ярих хүрээ бол юм донтолтын талаар байгаа даа. Донтолт дотроо гэр бүлтэй, үр хүүхдтэй болохоос өмнө бид нэг сайхан үерхэж, нөхрөлөж тий. Үерхлийн хугацаа байдаг шүү дээ тий. Яг тэр хүрээндээ л бүгдээрээ ярилцъя гэж бодож байна. Яг энэ үерхэж яхад ер нь юун дээр илүү их тий хосууд тий донтож, тэр донтсон шалтгаан нь өөрөө бас тэр хоёрыг хоёр тишээ болгоход хүргээд байна вэ? Энэ талаар л одоо яг ид үерхэж яваа залуучуудад бидний яриа бол тип өгөх ёстой байна. Тэгэхээр нэгэнт сэтгэл зүйч ирсэн байгаа учраас яг энэ донтолтыг хязгаарыг тогтооё гэж би бодод байна л да. Тэ мэдээж нэг хэрэгцээ байгаад байгаа хүний те. Тэгээ тэр хэрэгцээ яг аль хүртэл яваад ямар шугамд авахаараа донтолт гэдэг энэ ангил руу очтдаг юм бэ? Сэтгэл зүйн талаас. За, яг энэ асуултанд хариулахаас өмнө нэг асуулт асууя та хэлээч те. За, одоо жишээлбэл Бата гэдэг нэг залуу байна те. За, Бата өдөр болгон 1 лааз пи уудаг. Сүүлийн 3 жилийн хугацаанд өдөр болгон гэхдээ 1 лааз пи уужаа. Энэ хүн архин донтсон уу? Өдөр болгон. Өдөр болгон. Сүүлийн 3 жилийн хугацаанд. Миний бодлоор бол өдөр болгон гэхээр жоохон яг донтолтын хэмжээ рүү орцсон байх юм гэж бодоод. Тийм. Хүн чи өдөр болго усал уух хэрэгтэй болохоос ш пи арай биш бах тий. Гэж бодож байна. Тий. Одоо ус уухд нэг донтохгүй бах тий. Тэр чинь одоо ямар нэгэн одоо хүний сэтгцэд нөлөөлөх юм байхгүй юм чи тий. Тэгэхээр өдөр болгон пи уугаад тахлаэр тэр хүн алгасгүй ууж яах гэдэг чинь заавал нэхэд юм гэсэн үг шүү дээ. Тахинд нь тийм мэдээлэл одоо очсон байна гэсэн. Тэгэхээр өдөр болгон гэдэг бол донтолт л гэж ойлгож байна л да. Тэр чинь алкогол шүү дээ тий. Тий. Яг өдөр бүр гэж тодорхойлвол донтолтын төвшөнд болчихсон баха тий. Төвчн бүр юм хамааралтай шаху юм юу болчиход тий. Хабит болчихсон тий. Гэтэл хэмжээ нэг ширхэг нэг лад. Тэрний сэтэж хитрэхгүй. Тий. Гэтэл донтолт гэж үздэг юм да. За, яг манай яг одоо мэрэгжлийн салбарын хүрээнд энийг бол донтолт гэж үздэггүй. Үздэггүй. За, яагаад нэг хэр нэг донтолтын шинж тэмдэг илэрх 11 шинж тэмдэг гэж байдаг. Тэрэн дээр хамгийн чухал нь болохоор хэрэглэх тусам тунгаа ихсгэх гэдэг зүйл яг баг тэрэн дээр үндэслэж явдаг гэсэн үг донтолт гэдэг юм. Тэгэхээр нөгөө нэг архины хэрэглээ гэж байсан ч гэсэн тэрийг хэрэглэх тусам одоо нэг хідэн лаз тэгээ 5 лаз 6 лаз ингээд уух тэгээ дээрэс нь уухгүй бах үедээ тэр хүн ингээл тэгээ биеийн чичрээл сандраал хүлсэн цохраал нэг тийм тогтургүй болоод тэгээ ийм хэмжээнд хүрэх юм бол тэрийг донтолт гэж үздэг. Тэгээс бол нөгөө тэр тунган өдрө болгон хэрвээ тэр хүн ухамсартайгаар хянч чадчих юм бол тэрийг донтолт гэж үздэг. Тэгээ нөгөө донтолтыг нөгөө талаар инженеэр тайлбарлах юм бол нөгөө амьсгалахтай адилхан гэж үздэг. Тэгэхээр таны амьсгалыг боочвол яах вэ? Одоо яг амьсгалыг чинь боочвол. Тэгэл одоо хөлтрүүгээ л ойртыг. Тэрнээс өмнө яах вэ та? Нилээ эсэргүүцсэн. Эсэргүүцсэн шүү дээ тий. Яг тэрнтэй адилхан буюу донтол гэдэг юм. Тэр хүн тэр зүйлээ хийхгүй, архиа уухгүй байх үед тэр амьсгалахын төлөө тэмцэж байгаа юм шиг тэр хэмжээнд хүрэх юм бол тэрийг донтол гэж үздэг гэсэн. Хэрэг
Тэгэхээр ойлголт маш бидний хас шал өөрөөр юу гэсэн юм тий. Маш амар ойлгомжтой байгаа тань. Бүр амар ойлгомжтой. Маш ойлгомжтой байгаа юм байна. Амьдрал их байх юм тий. За энэ бол ингээд донтолтын хүрээ бол энэ юм байна тий. За тэгвэл ер нь бол одоо энэ залуу хосууд яг үргэж байгаа нөхцөлд ер нь яг юун дээр ер нь донтох магадлалтай байна. Ер нь юун дээр донтдг юм болоо. Та нар ер нь өөрсдөхөн бодлыг нэг хэлэхгүй юу тий. Бүгдээрээ надраач. Чойж байгаас үү. Яах вэ? Би ч яах вэ? Одоо хосын харилцаатай байхдаа нэг тийм донтолт модол гайгүй. Тэгээ яг хос босоод хосуудыг ингээд нөгөө анзаахад те хоорондоо нөгөө нэг асуудал үүсгдгийг юмнууд ингээд хальт ингээд сонсч мосход бол те. Манай найз залуу амар их PC тоглолтдаг. Тэгээ намаа тоохгүй тэрэн дээр ингээд өдөр шөнө ингээд суудаг. Хоног юмнууд дээр суудаг. Зарим нь болохоор найз нөхдөдөө нийлээд хит их ингээд шоу удаж юм те. Надад анхаарлаа хандуулахгүй байх гэдэг ч юм уу. Тиймэрхүү ийм асуудлууд яг хосуудын нийтлэг нь бол энэ байх шиг байгаа юм гэж би бодож байна. Ялангуяа алкохол хэрэглэх шоу зингийн өгт ирчүүд чинь жоох ихчлөөтэй байх дуртай маягийн хүмүүс байдаг шүү дээ. Тэгэхээр үүн дээрээс л илүү их донтолт бас болоод тэгээд асуудал үүсдэг болов уу гэж бодчих. Ялангуяа одоо ч бас нөгөө компьютер тоглоомнууд те e-sport ч өгцөн. Тэгээд e-sport-оор ингээд тоглолтдаг залуучууд ингээд бүр багасаа тоглосоо нөгөөтх нь хөвшил болцсон. Ингүүд яг тэр чинь нөгөө хитэн цагаараа сууж тоглолтдаг те. Одоо дотоор юу гэдэг Go гэлтэй. Тэгээд одоо нөгөө PUBG авчиж гарцсан гэдэг тийм. Яг тоглоод дуустал нь тоглох юм бол хитэн цагаараа тоглолтдаг болохоор тэр нь их хүмүүсийг стресст үлч хооронд нь одоо проблем үүсгэх юм шиг санагддаг миний хэр бол. За саяны яг хөө PC тоглолтдаг дээр тэр компьютер тоглолтдаг бол үнэхээр амар асуудалтай юм шиг санагдсан. Надад тэгээд яг тийм хүнтэй би хамт амьдарч исэн. Тэгээд яг тийм өөрийгөө хязгаарлая гэдэг ч нэг хамт тоглолтдаг хүмүүс нь бол маш их уруу татдсан билээ. Нөлөөлдөг гэх юм уу? Чи баг базуулсан юм уу? Тэ гарч ирээ тоглоё гэдэг ч юм уу? Тэр нь айгүй тийм маш муу нөлөөтэй санагдаад байгаа хгүй юу? Тэнд чинь нэг хоёр хүн хоёр талаасаа нэг хос олчих гээд харилцаа үсгэж гээд үдэж тараад байдаг. Тэнд нэг хідэн хүмүүс уруу татаад байдаг. Тэ тэр юуруу ингээд хөтлөөд байгаа хгүй юм уу? За тэр яг туста. Тэгээд би болохоор өөрийнхөө салбар дээр жоохон санхүү талдаа ажилладаг хүний хувьд юу гэж харж байна вэ гэхээр одоо сүүлийн үед хосуудын нүн ямар асуудал гараад байна вэ гэхээр одоо донтолт дээр ярил л та тийм бит гэж юм байгаа штэ мөрийг тавьдаг битэнд донтох юм юм байж байгаа дээрэс нь нэмэх нь хөрөнгө оруулалтыг одоо донтол гэж хэлэхгүй юм да coin coinд ингээд нөгөө мөнгө оруулчдаг тэгээ тэр нь ингээд эргээ донтол үсгээд байгаа байхгүй юу за энэ нь болохоор гэр бүлийн ингээд гэр бүлч байхаа одоо ингээд хосын харилцаа эхэндээ олоо санхүүгийн асуудлууд нэг их хамттай тулгарахгүй ч гэсэн яваа явандаа эн чинь бүх юм ингээд мөнгөн дээр очиод яригддаг учраас санхүүгийн асуудлууд маш том асуудал үүсгээд тэд чи гэр бүл болох уугүй юу те болцсон бол тэр чин салах дээрээ тулж байгаа байхгүй те эсвэл олол бүр юм хортой харилцаар яваад орчиж байгаа юм тэр санхүүгийн юм хэцүү тэгээ өөрсдөө юм ядуурлын төвшин рүү ингээд аваач байгаа байхгүй. Тэрний яа гэмээ ихээр монголчууд маань нөгөө хөрөнгөний зах зээл хөрөнгө оруулагч гэдэг юм оо хөрөнгө оруулагч байж сураагүй гэх юм уу? Дүнгэж эхэлжээхт нь нөгөө coin гэдэг зүйлээр хурдан хугацаанд их ашиг гэдэг юм бодонгууд эрэгтэй хүний би тэгж бодоод байгаа байхгүй. Байгалаасаа нэг тийм нөгөө юм экстра money авах гэдэг юм юутай юм инстинкттэй юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэг илүү мөнгө олох хэрэгтэй гэдэг тэр одоо зүүн савинда хөтлөгдөд тийм эрсдэлтэй юмнууд руу их мөнгө хийж байгаа. Тэгээд тэр бета олвол яг дантуулах үйлчлэгтэй шүү дээ. Одоо тэр чинь хожуулна миний мөнгө хэд нугарч очих юм битгүү тэг. Гэтэл дахиад тэрнээсээ илүү их мөнгө ороод алдаад алдаад алдаад. За миний эргэн тойронд бол энэ бета олон койноос олж салж байгаа зөндөө асуудал байгаа. Тийм. Энэ амар асуудал болсон. Санхүүгийн болохоор санхүүгийн чиглэл. Тийм байж тээ. Тэр яг бетиг өснөөр орхигдуулсан. Би ч гэсэн бас яг бетиг одоо ингээд мэдчих. Миний хамт ажилладаг хүмүүс эргэн тойронд ингээл их хэмжээгээр бичсэн баг хэмжээгээр тэгээд манай нэг найзын найз л бас яг битэн дээр тогтцсон. Ерөөсөн тэрийг ингээл өдөр шөнө ингээл хараа байж байгаа гэдэг тэгж байгаа байхгүй тийм. Тэнгүүт нь орчин үеийн нөгөө нэг техник технологи өгсөн чинь тэрэн дээр суусан платформ дээр суурилсан санхүүгийн үйлчлэгнүүд дээр бас амар хөдөлж байгаа юм тийм. Одоо бүр тэр койны койнд нөгөө хөрөнгө оруулалтанд онцсон хүмүүс туфтаа сэтгэл зүйчтэй болж байгаа. Тэг яг тэрэн дээр нэг хөрөнгө оруулалтын сэтгэл зүйдээр нь ажилладаг хүнтэй болохоос өөр аргагүй болтол одоо саяны дэрл унаа гэдэг койны уналтан дээр маш олон хүн амиа оролцсон байгаа.
цагтэл дээр нөгөө цус урсан гэж ярьдаг байхгүй яа. Тэгээ энэ том уналт болохоор нөгөө мэдхгүй хүмүүс ороод ингээд амин амин хорлоод эхэлдэг. Тэгээд энэ нь өөрөө зүгээр амар их асуудал агуулдаг. Тэгээд энийг ингээд яриад яваад байгаа. Гэхдээ яг энэ нь засарх нь амар хэцүү. Нэг юр нь ол бит тавьсан, нэг одоо койн руу орсон хүн болвол одоо яг нэг тийм мөрөөцөх сэтгэл зүйтэй болчиход байна шүү дээ. Тэгээд ирэхээр яаж ч одоо гэр бүлээ дампуурулсан бай, ер нь засарх нь айгүй хэцүү байгаа гэж харагдаад байгаа. Тийм. Ер нь бол нөгөө казино гэрт нь авчирчихэд шүү дээ баг. Тийм, баг ингээ компьютерт нь утсанд нь авчирчихсан. Тийм байх тийм. Казино одоо хүмүүс чинь нэг орцсон хүмүүс бол тэгэл гардггүй юм гэсэн шүү дээ. Тийм, нэг гарахч байгаа юм шиг болоо буцаж аваад тах чинь тийм тиймэрхүү юм болоо. Ер нь тийм яг нөгөө нэг энэ дээр бол нөгөө эхлээд бол туршиж үзэх үе гэж бол хүм болгонд бас биш тий дээ одоо өсвөр наснд арх хэрглэж үзье ч юм уу за эсвэл одоо нөгөө бет яг ингээд одоо сая ковидын үеэр ялангуяа хөл хорины үеэр хүмүүс нөгөө цахим мөрөдө тоглоом аягүй хийж эхэлсэн шүү дээ тий тэгэхээр нөгөө нэг туршиж үзээд за тэрний дараа болохоор тогтмол хэрэглэж үзээд одоо хийж үзээд тэгээд эрсдэлтэй үе рүү ороод эрслээсээ донтолт үүсдэг. Тэр нэг хүмүүс бол нэг эрсдэлтэй үе гэдэг чинь санхүүгийн эрсдэл үүсээд шүү дээ. Тэр тун тэг гэр бүлийн харилцаа бас тэр чинь нэг асуудалд орж эхлэн тэр л одоо эрсдэлтэй үе рүү хүмүүс бүр айгүй их тэг ялангуяа мөрөд тоглоом дээр. Тэг нэг нэг юу юм яа юм бэлээ. Бид нэг судалгаа хийгээд тэгсэн чинь мөрөд тоглоом тоглож байхад хизээ хамгийн их таашаалыг мэдэрдэг вэ гэсэн чинь хожих үед биш юм бэ. Яг ингээд бетэ тавьсан хожих болов яах бол гэдэг тэр нөгөө ойлгомжгүй үед хүн хамгийн их бүр ингээд нөгөө допамин ялгараад тэгэр нөгөө бид нар тэгэл нөгөө ингээд YouTube-ийн бичлэгцэн бид нар ингээд үдчихээ тэл нэг мэтгэд хитэн цаг болцсон байдаг шүү дээ. Тэр чинь нөгөө дараа нь ямар бичлэг гарах бол гэдэг бас нөгөө яг хожих болов яах бол гэдэг сэтгэлгээтэй адилхан хүнд тэр нөгөө нэг ачааргын таврыг ялгаруулад байдаг. Тэгээд тэрэн дээр ингээд хүн юу гэсэн ингээд цаашлуулаад үзэлээд тоглоалаад байдаг тийм юм асуудал. Сайн нэг асуудал дээр яг тэр нэг казино дээр шүү дээ яг бодит жишээ. Манай найзын аав казинод ороод тэгээд хамаг бизнесмен хамаг бүх юм ингээд тавьд туцна. Тэгээд ин амар орлоготой амар баяр хүн байсан гэж байгаа юм. Тэгээд ингээд хитэн давхар байш маш бизнесмен ингээд тэгсэн. Тэгээд ээж нь одоо ингээд зүтгээд тэгсэн чинь нэг удаа охин энэ аав дээр нь хамт явж үзээгээд за Макаор хамт явсан ба. Тэгсэн чинь аав хизээж хожигч тоглодгоо юм байна гэж аахгүй. Гүр амар шинэ байгаа. Тэр яг санийх байгаа байхгүй. Тийм байх. Заавал хожих нэг байх шиг байхгүй тийм. 50-аад тэнд ингээд сууж яхах нь тэр гүнд ингээд. Ингээд сонир биш. Тэр эрсдэлтэй алхам хийгээд сууж яхах. Тэр метрэмж нь донтолж. Ирүүл бус сэтгэлгээтэй болох хүртэл нь тийм болсон. Би ингээд бүр гайхсан. Аав бүр хизээж олё гэж бодоо. Тоглолт юм байлээ гэж аахгүй. Тэрүүл хүн юм донтохоор ямар амар байна тийм. За нийтлэг одо донтож байгаа хоёр хэлбэрийг бол бид нар ярьлаа. Нэг нь бол нөгөө компьютер тоглоом, а нөгөөх нь нөгөө нэг одоо мөрөөдө бит тавьж тий. За энэ маань хосуудын хооронд ямар проблемыг үүсгэж салгаад байна вэ гэхээр зүгээр миний харж байгаа шүү тий. За тэр тоглоом нь донтох нь бол нөгөө нэг сонгож авсан хүндээ цаг зарцуул. Анхаарал халамж тавиаггүй улмаас тэр хоёрын хооронд зөрчил болж хоёр тишээ салгаад хүргэв. А нөгөөх нь бол тэр хоёр хосын эдийн засгийн нөлөөлөлд байгаа учраас хоёр тишээ болгоод байна. Тэ? Тэр энэ хоёр ч өөрөө тусдаа. Тэгэхээр энэ дээр гаргалгаа юу байж аж болох вэ? Бас нэг юм залуучуудтай нэ яавал дэрвэ. А тэр тоглоом тоглож байхад окей нөгөө юундэ тэр хүсээд байгаа тэр хайр халамжи цаг хугацааг нь зарцуулчаад тоглоод байвал болох уу? Тоглоод яваад болох юм. А тэгвэл санхугаа окей зохицуулчаад тэр нэр бит тавиад ингээ яваад гэж болох уу? Юу гэж бодож байна энэ дээр те? Яг нэг зүгээр бүр мөсөн болох хэрэгтэй. Хэрвээ яг зохицуулж явах юм бол нөгөө төрөний нэг өдрө болгон PO-н гэдэг шиг тэр очих гэж бодож байна. Яг тийм бол тэр хүн өөрийнхөө хэрэгцээг хангах чинь те. Өдрөө тоглоод тэгсэн мөртлөө хажуудах хандаа найз охиндоо яг хайр халамж бүх юм а яг зохицуулж чинь бүх юм зохицуулж байна. А нөгөө бас мөрөөдө тоглож байгаа мөртлөө бас алдахгүй нэгсв чи тэр шинэ мөнгө цахиугаа олоо зохицууллаа. Тэнгүүдээ их нэртэй найз охиндоо анхаарал хандуул. Тэгэхээр бол яг альва юмны доош нь хэтрэхгүй бүх юмыг доош нь хэтрүүлэхгүй байх гэдэг чинь тэр хүн ухамсартайгаар цогцолж одоо тархиа ажиллуул чадчих юм гэсэн үг байлгаад байна гэсэн үг тийм. Тэгэхээр бол би бол болох ах л гэж бодож байна. За. Тэгээ би болохоор шал өөр баталтай байна. За. Ер нь бол тийм одоо донтолт үүсгэх хэмжээний тэр чинь ингээд түүний дааврууттай шууд ярьж штэй допамин ялгарч ин серотонин ингээд ингээд ярьж байгаа учраас тийм нэг үү хэтрүүлэхгүй байна гэдэг амар хэцүү байгаа байхгүй юу. Одоо жишээ нь бит тавьдаг хүн байлаа гэж бодъё те. За ингээд ингээ маргаан үүслэе гэж бодоход
Магадгүй нууж л эхлэх баг. Тэгээ нуугаад одоо бид хэдийн хэмжээний мөнгө алдсан гэдгээ хэлэхгүйгээр тийм хэлбэрлүү шилжчих болов уу гэж бодож байгаа. Тийм. Дээрээс тэр тоглолт хүн ч гэсэн магадгүй ингээд мэдхгүй ингээд одоо насанд хүрсэн хүмүүс харилцаа үүсгэж нэг нь компьютер тоглоол амар олон цаг яваад идэг. Тэгтээ надад халамжилдаг аа гэж яваад ингэж байхгүй байхгүй тий. Тинч ч өчнөө одоо дараагийн амьдралын шатууд ингээд хүлээж авахт чинь. За за энэ хүн ингээд хэрэгцээг хангаа. За окей 7 хоногт нэг мэг болвол ингээд болно шүү дээ. Гэтэл тэр чинь ингээд тогтмол энэ тэргийг хийгээд яваад ингээд юм болвол би бол за болио тий ямар Монголын эрчүүд модон гарсан биш гээл явах гэж бодож байна. Зүгээр яг шулуухан хэлэхэд тэр хүнд чи өөрийнх нь тэр хандлага төлөвшүүл ингээд баг багаар ингээд тийм нэг сонин юм төлөвшөө яваад байгаа байхгүй юм. Хариуцлагаас цухтаах ч юм уу тий. Эсвэл бол өөрийнхөө сэтгэл зүйн суурь асуудлуудаа нүүр тулахгүй, хосын харилцааныхаа асуудлуудаа нүүр тулахгүй зүгээр өөр юмнаас тэр сэтгэл зүйн хэрэгцээг хайгаад байгаа байхгүй тий. Тайдгарлаа магадгүй тэр тоглоом тоглож явах үед тархин жоохон унтарч байгаа үед дуртай байгаад байж тий. Тэгэхээр тэр яг өөрийн суурь асуудлуудтайгаа нүүр тулахгүй яваад байгаа хүнийг аль би ингээд те тунан таарч ин да гэж ханд байж болж байна. Асуудлаасаа зүгтж яах гэж үзэж байна шүү дээ. Бодит амьдрал дээр нүүр тулахгүй. Тийм тулахгүй. Зүгээр л яг тэр юмнуудаасаа өөрийн өөрсдөө зүрхтэй. Тэгээ дээрэс нь тэр санхүүгийн хувьд тэр бет болон коин чинь хүний зан хараагтай нөлөөлдөг. Алдах те эн дэр гэдэг чинь нөгөө хүн баа багаар эвдрэн гэж ярьдэн штэ тэрэн шиг ингээд одоо ууртаа уцаартаа болох ч юм уу те иймэрхүү шинж тэмдгүүд илэрдэг учраас би олгуулын зөвшөөрөхгүй эртгэнд таслан зогсоогоод маш сайн одоо ярилцаад хэрвээ дахин дахин тэр хандлага нь ажиглагдаад байх юм бол тэгэл болилтоо те заавал тийм тэгэл тэр хүнтэй гэр бол гэр бүл болж хүүхэд гаргаж амьдралаа нураахаас өмнө эсгүй бол ингээд тохиролцоод окейж энийгээ болж чадахгүй л хойлоо болоод би өөр амьдрал босгоё ч юм уу те ингээд явбал зүгээр аа. Нөгөө нэг ер нь бол яг үйлчлүүлэгч нартай хүмүүстэй ингээд ярьж байхад хамгийн их сонсдог юм нь юу гэхээр би болов хитэж болчихно шүү дээ. Өөрөө үсвэл би болчихно гэл те. Тэгтэл яг үндэ нөгөө бид нар тамхи татдаг хүмүүс бол мэдэн шүү дээ. Хизээч тамхинасаа тэ гардаггүй шүү дээ. Үсэн үедээ би гарна гэдэг боловч те тэр нөгөө нэг яг саяны хэлээд байгаа буюу хэдийн нөгөө тэр хүн өөр ха тунг тааруулж байгаа гэж мэдж байгаа ч гэсэн яванда тэр нөгөө зарим эрсдэлтэй хүн гэж байдаг. Угаасаа альва юм жоохон донтох магадлал өндөртэй те. Тэр тийм хүмүүсийн тохиолдолд бол ухамсаргүйгээр л нэг мэдхэд өөр ха зан үйлийг зохицуулж чадахгүй хэмжээнд хүрсэн байдаг. Тэгэхээр бас нэг тийм аюул бас байж болно те. Хасын харилцаан дээр бас нэг яг манаа салбарт яригддаг зүйл нь но та сонсч байсан байх нөгөө арх удаг хүний хайжууд архийн уулагдаг хүн гэж байдаг гэдэг. Тэгэхээр нөгөө эрүүл бас харилцаа руу ороод штэ тий. Яа тэгэхээр арх уусныхаа дараа хүнээр халамжлуулах нэг хэрэгцээ байдаг. Тэрийг нь халамжилснараа бусдад хэрэгтэй гэдгээ мэдэрдэг хэрэгцээ бас хүнд байдаг тий. Тэгэхээр нөгөө эрүүл бас харилцаа буюу нөгөө асуудалтай хүн байгаад байгаа мөртлөө тэрийгөө өөгшүүлээл тий. Мөрдөд тоглоом тоглоо санхүүгийн асуудал орчоод байхад нь хүртэл за ингичээ тэгчээ гэж аргалаа л баг ажил руу нь худлаа яриал те манайх хүн ингичлээ тэгчлээ гэл те өмнөр нь бүгд ингэж яваасаар байгаа тэр хүн нэг бүр энэ зан үйл рүү ингээд оруулах юм эрүүл бас codependent гэж хэлдэг штэ те би биэндэ хамааралтай юм харилцаа хамгийн бас эрсдэлтэй юм болов гэж үзэж байгаа те хоёулаа яг юм хүн би бинийгээ таарчул те бүр нөгөө юу тунгийн харуулах гэдэг юм болохгүй хариуцлагыг нь өөрөөлөх хэрэгтэй гэсэн үг байх гэдэг штэ те тэгэхгүй урдуур нь орч бас аргалж маргалаад ах юм бол те тэр хүн улам тэндээ болох юм байна гэж бодож байгаа те. Одоо ингээд бүгдээрээ багцлаад ингээд бодохоор ерөөсө хосын харилцаа гэдэг маань харилцаа гэдэг үг орсон учраас те энэ зөвхөн миний хэрэгцээ шаардлага зөвхөн ингээд би л энэ болж ирэл гэдэг юм бол байхгүй. А тэр хүний хэрэгцээ шаардлагыг бас хүндэтгэж өөрийнхөө хэрэгцээ шаардлагыг тэнд уялдуулж энэ өөрөө хос болж байгаад байгаа юм байна гэж ярьцаад байгаа бид нар тийм а хэрвээ энэ хоёр зөрчилдөөд өгрөөд донтолт ч бай юу ч вэ ерөөсөө зөрчилдөөл хэлнэ тэгээд нураахад хүрнэ гэдэг байгаа. Тэгэхээр энэ дээр зүгээр энийг сонсож байгаа магадгүй өөрийгөө өмөрөө сонсож байгаа тийм залуу хосууд байх юм бол за би түрүүнд гаргалаа штэ балансын тааруулууд яах вэ гэдгсэн чи бас болохгүй юм биш үү тэлээс хизээч эмгтээчүүд бол уучлаараа энийг бол хүлэн зөвшөөрөхгүй ирээдүйд ийм болно гэсэн тийм бодол хоёуланд нь байгаад байгаа учраас энэ бол бас л нурхад хүрэх одоо тий харилцаа руу орж шүү. Энд дээр айгүй сайн анхаараарай. Хэрвээ энэ дээр л яатсан бол хоорондоо айгүй сайн ярилцах хэрэгтэй байна. Цогцох хэрэгтэй, нүрийг өөрчлөх хэрэгтэй байна. А хэрвээ яа харахгүй бит донцсон ч юм уу тоглоом донцсон бол
уучлаарай. Хостой болохоос өмнө энэ хэрэгцээгээ дуустал нь хангачих. А хостой боллоо за одоо окей би нэг эмгтөөнтэй нэг эрэгтөөнтэй сонгосон болоо энийг хязгаарлах хэвчээ минь яг тэр хүнд зориулчих. Нөгөө өөрийнхөө юуг золиослох вэ гэдэг юм дахиад асуулт гараад ирж байгаа. Энийг аягүй сайн бодох хэрэгтэй байна гэдэг типиг одоо өгмөр санагдчихвэн тийм. За бас нэг юм сонин тохиолдол. Бид нар болоо зөвхөн нэг юм бит а нөгөө нэг тоглоом гэдэг донтолтон дээр л өөр ямар донтолтууд энэ залуучуудыг магадгүй ирээдүйд ч гэдэг юм уу одоо ухтаж авах болцоотой байна вэ? Зүгээр би нэг саяхан нэг судалгаа яасан чинь бас нэг амар сонио одоо Японд те айгүй их нөгөө аниме нөгөө нэг хамтайд донтсон айгүй их энэ их залуучуудыг донтуулж байна те энэний үр өршгөнд одоо салалтаас илүүтэйгээр хүүхэд төрүүлэхгүй болоод тийм энэ юм одоо юу зовлон байна гэдэг. Энэ зовлон энэ одоо өөрчлөлт манай Монголын залуу хосуудад зарим нэгд нь бол илрээд эхэлсэн юм байлээ. Тэр энэ тал дээр та бүхэн одоо энэ чинь видео тоглоомоос илүүтэйгээр нөгөө нэг юу руу бас одоо видео юун дээр одоо донтох. Тийм. Энэ дээр та бүхэн бас ямар бодол байна? Тэрнийг бас нэг сонсох гэсэн юм. Чамруулыг чамаг асуудал асуухад яг бүгдээр нь одоо ингээ харааш. Бид яах чарга байхгүй боломж ихтэй. Завгүй би хэлээ да. Наадах тал дээр чинь сайнх тал адилхан л байх л та. Бүгдээр л угаасаа бас нэг өөр хэрэгцээ байгаад байх тийм хувь хүний. Бүгдээр аниме үзэх тал дээр гэж байна. Тийм аниме бай. Тэгээд дээрэс нь порно гэдэг чинь тийм. Тэр хүн болгоны нөгөө нэг таашаал өгдөг зүйлс зөндөл байгаа шүү дээ. Тэгэхээр яг л нөгөө нэг дооцоо тааруулах хэрэг болоод байна л да. Гэтэ миний би бол ийм зарчимтай байдیں۔ Одоо өөр бусад хүмүүст бол болохгүй юм бол эрэггүй гэдэг надад ийм зарчимтай. Одоо чинь би Европт ингээд жил гараа амьдрахад бол Европт бол жишээ нь вид өвсийг хүлэн зөвшөөрдөг. Тэр хүн зарж борлуулахгүй бол хэрэгж болдог байхгүй юу? Тэгэл ингээ Монгол залуучууд ингээд хэрэглээ хэрэглэж үзэхгүй гэдэг. Би бол энэ деми юм бол деми гэдэг. Яг тийм л энэ надад ямар нэг эрсдэл авчиж магадгүй. Би өөрийн мэдлгүйгээр тэгээ энийг хэрэглэсэн чинь гоё санагдаа тэгээд тэрнт ингээд онтоод тэгчих юм бол би ирээдүгөө бодож байгаа юм. Би аав ээжээгээ тий гэр бүлээ хэцүү байдалд орлоо шүү дээ. Тэрнээс цаашлаад одоо бүр амар хар танхинд орчих яах юм тий. Тэгэхээр би их хэмжээгээр үзэт байндаа би арай л юу агаад байндаа гэдгээр хүн дандаа бодож авах хэрэгтэй гэж боддог. Ер нь би хитрээд ишгүй. Тэн дээрээ хязгаарлалт тавьчих хэрэгтэй. Аль аль нэмэгтэй хүн ч гэсэн донтдгөл байлгүй. Бид нар одоо дандаа л үргэлж хөрчүүлийг л муулаад ярина. Хоёулаа нийлцэнд ирч үүдэг юм байна яа гэдэг те. Тэр нэмэгтэй хүн ч гэсэн магадгүй порно донтдаг ч юм билэ те. Байгаан байгаа те. Тэгэхээр ер нь бол аливаа юмыг за болохгүй юм бол болохгүй л гэж батчих хэрэгтэй л гэж боддог. Тэг юм бол бүх зүйл аяндаа болно доо. Тэ. Болохгүй болохгүй гэж тагчих юм бол хүн аяндаа угаасаа хүн сайхан амьдрахын төлөө байдаг шүү дээ. Тэгэхээр яаж мөнгө санхүүгээ сайн болох вэ? Яаж карьераа гоё болгох вэ? Яаж бид хоёр аз жаргалтай, яаж гэрээ гоё болох вэ? Яаж шинэ гоё байшаа авах вэ? Эсвэл өнөөдөр дараагийн жил одоо ямар тавилга авч яаж гэрээ шинжлэхүүгээд ингээд амьдралаа сайжруулах тал руу юм бодох байхгүй тий. Тийм мөр анхаарал хандуулахгүйгээр тестээ болоод гэж бодож байна. За энэ тал дээр таны бодлыг сонсчлахгүй эдийн засгийн хүний хувьд би эдийн засгч биш. Тийм. Яг хоо би зүгээр яг бүр хувийн хаан бодлыг хэлье. Одоо порно ч юм уу тий энэ аниме ч юм уу дэлгэцийн донтолт ч юм уу. За яг хоо энэ бол нөгөө аниме донтолт бол ингээд сүүл ингээд бүр хүчтэй байгаад байгаа. Гэхдээ одоо порно үзэхдээ донтох ч юм уу энэ нь бүр ингээд одоо бага насныхны юутай холбоотой юм шиг санагдаад байгаа хгүй юу. За миний уншижсэнээр бол хүүхдөд бол ингээд 4 настайгаас эхлээд юм бэлэг ирэхнэр таашаал авч болно гэдэг мэдрэмжийг авч эхэлдэг гэж хэлээ. За тэгээд тэр үед нь болохоор бас уншихаар эцэг эхийн нөгөө үл хайрах хүчрхийлэл гэж байгаа штэ. Тэр зодоод халахгүй зүгээр хүүхдээ үл хайхарснараа хүчрхийлэл үлдээд. За тэр хүүхдөд одоо тухайн үед ингээд баг багаар юу гэдэг ирээдүйн тэр сексийн зан төлөвөн ч юм уу бүрлдэж байгаа. Тэгээ тэр үедээ ингээд ингэж баг багаар суурь нь явж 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 явсаар хагаад ямар нэгэн бас ирээдүйн тэр донтолтын суурийг тавьсан байгаа байхгүй тийм ямар нэгэн юмд ингэж донтох тэр нь ингээд бүр суурь одоо би ингээд сэтгэл зүйчтэй болж ийж өөрөө би сэтгэл зүйчтэй байсан тэгээд ингээд уулзалтуудынхаа үр дүнд миний одоо байгаа энэ юм чинь бүр бага наснаас хойш ингээд надад суусан юм байсан юм байна штэ гэдгийг олж мэдчихэж байгаа байхгүй тэгэхэр чин одоо яг ингээд ийм нэг мөсөн уулын дээдлийн яриа л тий бид нар
доотлын ярихгүй байж болохгүй ч удаа гаш. Тэгэхээр л одоо юу гэдэг нь эцэг их болсон хүмүүс ч бай. Ирээдүйд бас нэг гэр бүл зохиох үр хөвгт өсөж байгаа гэдэг үүднээсээ бүр ийм гэдэг ихний шатнаас нь мэдчихэмэр юм шиг санагдаад байгаа. Одоо яг нэгэнт ингээд ийм юмтай нүүр тулцсан бол жоохон хичээгээд нэг жоохон юм уншихад л уг нь те өөрийнхөө асуудлууд руу ингээд өнгийгөө тарчмаа харч чадхаар юм шиг санагдаад байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр порнонд онцсон хүнийг ч юм уу одоо тэр анимед онцсон хүнийг ч юм уу шууд буруутгах юм орно. Зөвхөн тэр аниме порно дээр нь анхаарал хандуулах хэрэггүй гэсэн үг байхгүй. Хэдүүлээ тэр хүнийх нь гол асуудал руу орвол яа дэмэ те. Өөр анхаарч суурь руу орох шээ. Тэр суурь нь юу болоод энэ хүн яагаад юу юм болцсон юм бэ? Дүүнаас ихтэй бэ? Тэрийн чир шалтгааныг нь олох. Одоо би хэрвээ үнтэй ингээ өгөх хичээлээ гэж бодход нэг юм ажиглагдаад байж байлаа шүү дээ надаа. За энэ хүн бол ийм зан үйл бол ингээд байгаад тийш үү. Энийд ихтэй суурь нь юу юм болоо гэж жоох ярилцаа тий. За ер нь баг нас чи яаж өгсөн юм бэ? Ингээд ингээ нэг жоохон хөөрхө ярилцчихэл ойлгохчих жоохгүй тий. Ийм байна. Тэгээд яг энэ дээр нөгөө нэмжлэхэд нөгөө нэм сүл үеийн имчилгээний загвар бол нөгөө нэг яг энэ чиглэл рүү буюу нөгөө донтуулаад байгаа юмтэй тэмцэх биш. Яг тэр яагаад донтоод байна гэдэг нөгөө хэрэгцээний суурь шалтгаан нь юу вэ? Тэрийг нь яаж одоо гаргаж ирдэж нөгөө тэр хүн сэтгэл зүйн асуудлаа яриад тэр хүмүүлээ тий зохицуулж сурж ийж донтолтоос гардаг тий. Тэгэхгүй бол яг тэ одоо юу юм порно донтдаг байж байгаа. За тэр хүн порно нөгөө одоо тэр бичлэгмэслэг үзүүлэхгүй байх тэр хүнийг одоо баг хорих гэлтэй ингээд алтан имчилгээнд явуулсан ч гэсэн нэг мэтгэд дасгалт донтцсон явчихдаг. Нэг мэтгэд хоолн донтцсон явчихдаг. Нэг өөр юмд орлуулаад донтоо яваад байдаг. Тэгээд тэр чинь нөгөө яг хилээд байгаа буюу сэтгэл зүйн суур шалтгаанаа нөгөө илрүүлж тэрнтэйгээ асуудлаа нүр тулаагүй тохиолдол бол эргээл өөр юмд л донтоод яваад байдаг. Нэг юм байгаа даа. Тэгэхээр нөгөө саний бас хилээд байгаа аниме, порнограф энэ гэдэг нөгөө би бас өөрөө Японд байсан учраас яг анзаарч хахад бол нөгөө нийгмийн бэрхшээл буюу харилцааны бэрхшээлтэй хүмүүс ялангуяа тэрэнд нөгөө автах магадлал айгүй өндөртэй байдаг. Судалгааны үр дүнцээ харж хахад нөгөө энгийн эрүүл харилцааг тогтоож чадахгүй хүнтэй нөгөө сайн хилээд байгаа штэ та нөгөө хэрэгцээгээ би биэндээ ингэж хангаж өгөх ёстой гэдэг байгаа шүү дээ. Тэгээд тэрийг хийж чадахгүй, компромисс хийж чадахгүй болоод ирэхээрээ ингээд дотгошоогоо ороод ирдэг. Өөр юмнаас тэр хэрэгцээгээ авдаг тий. Ийм асуудал үүсээд байна. Тэгэхээр нөгөө донтолтын имчилгээнд яах ч аргагүй нөгөө social skill буюу нийгмийн чадварт суралцуулах зүйл нь аягүй чухал агаад байдаг тий. Тэгж л одоо. За ер нь өндөрлөг тийшээ хандж байгаа. Тэгэхээр яг сүүлийн хоёр одоо гаргалгаа ярилцчаад дуусгий гэж бодож байна. Бид нар бол сая өмнөх юмнууд дээр төтгөө нөгөө яг судалгаагаар харахад дандаа эрэгтэй хүүсний донтолтыг одоо яриад эхэллээ. Тэгвэл яг энэ чиглэлийн донтолт юу нэмэгтэйчүүдэд яаж илэрдгийг, эмэгтэйчүүд яг юм донтоод байна уу гэдгийг та бүхэнтэй бас нэг ярилцмаар энийг бас нэг хөндөхгүй бол болохгүй байна. Тэгвэл хөрх юм уу эрчүүд залуучуудыг гал баах юм гэсээр байгаа те. Тэр зөв миний ажигласнаар бол огтуу тэр дунд айгүй их те гоо сайхны бүтээгдэхүүн хэрэгцээгүй олон хувтас хунарч юм уу энийг өөртөө донтолт гэж мэдхгүй а гэхдээ энийг цуглуулдаг юм аваад байдаг а тэр нь өөрөө хосын арилцаа нөгөө үерхэл эдийн засгт нь шууд нөлөөлөөд дахиад салах тэр юм руу очиод байдаг ийм юмнууд бас байгаад байна. Тэр энэ тал дээр өөр бас юм хөтэйчүүд юун дээр донтоод байна уу шууд танаас эхэлж үү юм уу тийм натруулаад хэцүү зүйл би болохоор бас энэ дээр нэг өөр үнцэг ярьчих. Яг тэр нэг эдийн шунал шунал биш. Эдийн донтолд олол яригдхад одоо хүмүүс мэдчихэе болоо гэж бодож байна. Би яг өөрөө хувьдаа нэг юм дээр юу гэж бодоод яваад итгэхээр эмэгтэй хүмүүсийн нэг алдаан би эмэгтэй хүн гэдэг нэг юм дүр тавингуутаа би угаасаа ааштай. Би угаасаа л одоо ингэдэг. Тэ ингээд нэг тийм би угаасаа гуйлгадیں۔ Эсвэл юу гэдэг ата гэр бүлийн харилцаан дээр харж байхад ч тийм ингээд би ингээд байна. Яг нэг тим юм аягүй их болчиход байгаа хгүй. Би өдөржин хүүхдээ харчихлаа. Би өдөржин гэрээ цэвэрл өдөржин ингээд ядарч байна. Би. А магадгүй тэр нөгөө нэг хосно гэтэл бас чи тэгсэн үү гэж асуулах гэдэж болно шүү дээ. Тэгээ гэтэл эрэнгүүт нь дахиад би инглээ. Би өдөржин хүүхдээ одоо чи хүүхдээ ав гэдэг ч юм уу нэг юм би төвөө ингээд амар их ингээд уртаа тавиад байгаа хгүй. Эмэгтэй хүн гэдэг утгаараа гэх юм уу зүгээр анзаарэгддэг. А харилцаач юм 50-50% шүү дээ. Тэгээд одоо юу гэдэг нь эмэгтэй 80%, эрэгтэй 20% гэсэн юм байхгүй. Ингээд давмгай юм гэж байхгүй. 50-50% та хоёр талаасаа хичээх гээд ахт чинь би эмэгтэй юм шүү дээ
гэдэг энэ хандлага болохоор үнхээр таалагдгүй. Тэгээ энэ нь эргээд нөгөө нэг хосын харилцаан дээр яг гайгүй. Тэр чинь нөгөө эрэхтэн яг жоох ингээ гүүч мүлж хайр. Гэр бүл болоод ирэхээрээ хамгийн их асуудал дагуулж байгаа юм энэ байгаахгүй юу те. Тэгээд юусоо өөр дээрээ би яг аашилч итгэл да. Нөхөртөө олвол ингээ загиндаг. Тэнгүүд манай нөхөр над руу ингээ муха чанг дуугарсан. Тэр нь бол байж боломгүй хүчрхийлэл гэж байгаа байхгүй юу. Тэгээ эмэгтэйчүүд өөрсдөө нөхрөө хүчрхийлээд байдаг гэж мэддэггүй те сэтгэл зүгээр нь ч юм уу те хүчрхийлээд байдаг тэр одоо зүгээр ингээд нөхрөө загинж байгаа муухай муухайгаар хэлж байгаа нь бол эмэгтэй талтай зүгээр агаад байна шүү дээ. Гэтэл эрэгтэй хүн буцаад игвэл чи намайг хүчрхийлж хүчрхийлж энэ зүгээр над руу ингэж амар орилж ин чарлж ин зүгээр нэрэ гэдэг энэ хандлага нь өөрөө бараг донтолчих ялсан хизээш тэрнтэйгээ нүүр тулахгүй ийм л байх ёстой тэгэнгүүт яваа явандаа нөгөө эрэхтэй нүрхэн амтан бүр төр сэтгэл зүүн ийм хүчрхийл байгаа ч мэдхгүй тэг ингээ нэг л харилцаанд болж өгдөггүй те өөр нэг хүнээс сэтгэл зүүн хэрэгцээгээ хайх гад ирч магадгүй штэ те ярилцдаггүй байвал яах юм би өөр нэг ярилцдаг эмэгтэй гараад ирвэл яах юм те тэр эмэгтэйтэй би ярилцмаар болчихж байгаа байхгүй би өөрөө эрэхтэй маш гоё ойлголцдог эмэгтэй байвал яах юм яах юм тэр араас тавилт болохгүй те те үнэхээр салах уу те үнэхээр хэцүү өдрийн ард гарчаад ирсэн чинь би ингээд өдрч инглээ чи миний одоо яах за эмэгтэй хүнийг би хэтэрхий буруутах гэдэг юм хадгүй шүү гэхдээ зүгээр шууд энтэйг нүүр тулаарай л гэж хэлэх гэсэн зүгээр энэ нэг талтай ярьж байгаа шүү гэхдээ ингээл хоёр талаасаа л харилцаа штэ зүгээр ихэнх ажиглаж байгаа нь тэр аа эмэгтэй хүний талаас ярьж байгаа учраас эмэгтэй хүн юун дээр донтдаг эмэгтэй хүн юун дээр буруутж гэдэг нь ярьж байгаа штэ энийг бид одоо яг нийгэмд энэ гэр бүл салтан дээр эр хүний талаас бурууг аягүй хөгдөг эрэгтэй хүн хуурай явцсан, эрэгтэй хүн ингээ явцсан, ингээ хүүхд их нэрээ орхио явцсан гэдэг боловчийг тэнд эмэгтэй хүн ямар их хүчрхийлүүлдэй даа хин ч ярьдаггүй. Хараа зүхэн, сэтгэл санаагаар унгаан те ингээ чи тийм ч юм чадахгүй бусадтай харьцуулна. Тэр заавал мөнгө олж ирэх хэрэгтэй. Тийм мөнгө олж ирэх хэрэгтэй. Нөгөөх нь төссөн үсээгүй их нэр хүүхдэд тэжээн гэдэг юм сэтгэл зүйн дарамт авцсан явж идэг. Гэтэл эрэгтэн дахиад тэр айгүй хэцүү өдрийн ард гарсан ч гэсэн ирээл тэн чин ярилцсан хүн хэрэгтэй байтал чин дахиад хүчрхэл үлдээ тавил энэ гэр бүл нурна шүү дээ тий. Тэгэхээр л энэ 50-50-аа сайн бариач ээ. Бүсгүйч үл энэ дэр анхаарах. Энэ донтолт анхаарах ээ. Гүүч. Донтолт гэхээр л тий одоо ганцхан нөгөө нэг юм ирчүүлүүд яриад юм юм үзэж мүзэл эсвэл тэр бэтмен тавихыг донтолт гэж ойлгох биш бас өөрөө зан харилцан дээр ч гэсэн тий. Тэгээ заавал өөрөө давж эмэгтэй хүнийг одоо хүндлүүлэх чи би эмэгтэй хүн уулзрас чи ингэх хэвээр би эмэгтэй хүн уулзрас одоо тодорхой бус байх хэвээр тэгээ чи трийг нь оолч тэгээ заавал чи намайг олох хэвээр юу хэлмээр байгааг би нүгч чи эмэгтэй хүн болт тэгээ юу хэлмээр байгаа гэж заавал мэдэж өгч чи асуух хэрэггүй байгаа жаа би юу чи өөр энэ дэр ямар амар санал нэгдэж чи чи өөр аюу хүч гэл дүр чи юу таас дээр чи үнэхээр санал нэгдэж чи яг эмэгтэй хүн хосын харилцаан дээр биш тэгээ эмэгтэй хүмүүс их бас яг одоо эмэгтэй хүний талаас нь ярьж байгаа учраас эмэгтэй хүний асуудал үүсгэдэг нь ярьж шүү. Эмэгтэй хүмүүс аймаа тодорхой бос өйдөг хөөхгүй. Чи яагаад уралцсан гэдгийг хэлчихэж тээ тэ. Чи яавал аз жаргалтай болчмоор байгааг хэлчихэж тээ. Би яг тэрийг биелүүлчих гээд байгаа хөөхгүй юм бол тэ. Тэр хүн одоо нөгөө эрэгтэй хүн тэ. Тэнгүүд тэрэн дээр нөгөө нэг хосууд ярилцах хэрэгтэй гэдэг хөртлөө өөрөө ярилцахгүй шүү дээ тэрнээр дээ яагаад уралцсан яагаад гомдсон юу идмээр байгаа учраас ааш нь хөдлөөд байгаа юм те эсвэл юу ахвалмаар байсан гоё юм гээд сюрприз бариулмаар гэхдээ заавал сюрпризийг тийм биз дээ ингээд гинтхэн юм авах зүгээр би тийм амбар үнгээ хилцэн хойно харин эхтэн хүн бодож авч байгаад амдаа гэж бодоаг байхын тэрийг өвлөлтэр чинь бас сюрприз л ахгүй юм те эсвэл зүгээр л тэр эхтэн ха ямар үгэнд гомдсон ямар үйлдэлтэй гомдсон гэдгийг хэлчихвэл яагаад байгаагаар тодорхой хэлчихвэл одоо те эмэгтэйчүүд нөгөө гендерийн асуудал ярьдаг мөртлөө ягсан дээр өөрсдөө хамгийн их одоо гендерээс илүү эмэгтэйчүүдээс илүү гардаг юм шиг зарим тал дээр санагддаг аахгүй. Одоо эмэгтэй хүнийг чи хүндлэх хэвээр гэдэнгүүт зөрүүлээд үл эмэгтэй хүнийг ч гэсэн хүндлэх хэвээр шүү дээ. Тэгэнгүүт хосуудын харилцаанд дурш яг нэг 50-50. Заавал эмэгтэй хүн гэхээр хувц сугаж гэр зэвлэхсгүй байхгүй. Би бол хаал хийхсгүй байхгүй. Тэрэн дээр бол хоёулаа хамтраад хийх хэвээр. Одоо хаал хийлээ гэхэд нэг нь ногоон арилах дуртай байлаа гэхэд нөгөөх нь гурал зурх дуртай байж болно шүү дээ. Тэгмэл гурал зурх дуртай нь гурлаа зураад ногоон арилах ногоон арилах. Нөгөөт нь нэг нь бэлтгэх дуртай бол нөгөөт нь хийх дуртай байж болно шүү дээ. Тэгмэл ингэж гоё. Ирээ зөвлөхдөө нэг нь тоос арчих дуртай бол тоос арчиад тээ. Нэг нь хогс оруулах дуртай бол хогоос оруул. Ингээд ой ингэж хамтын амьдрал юм чинь тэгэл гоё. 50 50 л тэрийг л барьчаач л гэж байна. Бас нэг донд.
эмгэгтэйчүүд гоо сайхны хагалгаа, гоо сайхны мессежлбэрийн донтолт байдаг. Амар амар болсон. Зүг зүгээр ингээ айтайхан байж байгаа ч дахиад нэмсээр байгаа бүр. Айтайхан. Тий. Энэ өөр бас хосуудад хоёр тишээ болоход хүргээд байна. Тий шүү. Тийм ба. Тийм ба. Энэ дээр анхаараач эмгэгтэйчүүд энийг одоо яалтаач үлээ. Энэ дээр ямар тип бүгд бид нар өөрсдөө мэдхгүй бай, тий. Энэ дээр зүгээр тана бортноор ч таны байга байдал сэтгэл хангалуун байгуул тэр танихгүй тий зүгээр хажуугаар өнгөрсөн усуудад таалагдах гэж бити өөрийгөө эрэмдэг лээ чи гэдэг нь шүү дээ. Ингэж л тип өгөн мөн тий мөн биз дээ тий. Энэ дээр тэгвэл яг нөгөө эмгтээчүүдэг бас өөрийгөө хайрлах чи гэж хэлмээр байгаа. Яагаад ингэхээр ихэнх тохиолдолд ингээд эмгтээ үйлчлүүлэгч ирэхээр юунд дурлаад байдаг вэ гэхээр өөрийнхөө хангаж болох хэрэгцээг бусдаар хангуулах гэдээ дурлаад байдаг. Тэгээ нөгөө бусад хүн хангаж болохгүй болохоор ингээд уурлаад хэвдээ тий нөгөө таасаа хэлж байгаа шүү дээ. Юунд дурлаад байгаа хэлчих юм нь юу амаар байгаа хэлчих. Өөрөө мэдхгүй байгаад байгаа ч шээс. Яг үүндээ юунд дурласан гэж үү тий. Тий. Юу идмээр байгаа гэдгээ. Энэ нөгөө нэг бас яг харахаар нийгмийн хөвшмөл ойлголттой буюу ах хүүхдийг үсгэх арга, эрэгтэй хүүхдийг үсгэх арга бас аяг өөр байдаг. Тэгээ нөгөө эмгтээчүүд ихэнх тохиолдолд нөгөө өөрийгөө юунд дурлаад байгаа, юунд бухимдаад байгаа гэдгээ нөгөө өөрийгөө мэдэхгүй учраас тодорхойлж тэрийгэ хэлэх чадваргүй ч хэлэх боломжгүй байгаад тэгээ тэрэндээ уурлаад тэгээ нөгөө чиний өөрийнхөө ч мэдэхгүй байгаа миг би яаж мэдхийн гэдэг нөгөө эрэгтэй хүмүүс бухимдаад байгаа нөгөө хэрэл байгаа ч тий. Тэгээ тэрэн дээр нөгөө нэг яхааргүй нөгөө аав ээжтэйгээ өсөх нэг жаргал гэж байдаг тий. Хүүхд насны жаргал. Тэрний дараа ганцаараа өөрийгөө олох, өөрийгөө бүтээх жаргал гэж байдаг тий. Нөгөө яг өөрийгөө юунд дуртай, юунд дурггүй, хүн наттай яаж харьцуул зүгээр тохиромжтой, яаж харьцуул болохгүй, миний орон зай юу юм тий. Тэрийг мэдэж сурах ганцаараа байхад жаргал. Тэр чинь нөгөө ганцаараа байна гэдэг нь одоо нөгөө хүнтэй уу ирэх энэ төрийг бас хэлж байгаа гэсэн үг шүү дээ тий. Амьдрал зохиогоос өмнөх. Тэрийг туулсныхаа дараа гэр бүл зохиожиж тэр гэр болсон гэр бүл чинь нөгөө яг саяны хэлээд байгаа 50-50% гэдэг юм хүрх гээд байгаа шүү дээ тий. Тэгэхгүй бол нөгөө яг тэр үе шатаа даваад хүүхд насны ажаргалаа шууд нөгөө хосын жаргал руу гэр бүлийн жаргал руу гүгээд орчхоор нөгөө яг чаргаггүй хүн л болсон хань эргээд ганцаараа байхыг хүсэх нөгөө өөрийгөө олох өөрийгөө бүтээх шаардлага гардаг. Тэгээд нөгөө хосын дунд асуудал үүсдэг тий. Ийм бас процессыг айгүй сайн манайхан ойлгосоо гэж үсэ. Тэгээд нөгөө эмгтэн үений бас нэг айгүй чухал зүйл нь хүүхд хийдэг. Ээж гэхдээ мэдээч хэрэг зарим хүмүүс ээж болохгүй байх сонголтыг ч хийгээд байгаа шүү дээ. Сүүлийн үе нь child free гэдэг тийм. Гэхдээ ээж болох магадлалтай гэдэг учраас тэр эрсдлийг бас аягүй сайн бодох хэрэгтэй байдаг. Одоо наазах нь архины хамааралтай эмэгтэйчүүд өөрийнхөө хүүхэд уул нь бол энгийн эмэгтэй хүн ингээд ингэ өөрийнхөө хүүхэд үйл инээж байгааг хараад тархины нэг допамин ялгардаг, идэвхчдэг. Гэтэл архины хамааралтай байсан эмэгтэйчүүд өөрийнхөө хүүхдийг инээж байгааг хараад идэвхчгээ болчихдог. Тийм амар эрсдэлтэй байдаг. Тэгээд нөгөө эцэг гэхийнх нь айл нэг нь архины хамааралтай бол хүүхэд ирээдүйд нөгөө өсвөр насндаа архины хамааралтай болох эрсдэл нь 50-60% гэж үздэг. Тэгэхээр нөгөө айгүй нөгөө энэ чинь нөгөө хосуудад зориулсан контент учраас бас тэрийг айгүйсаа ойлгосоо ямар нэгэн юмд юу аа гэдэг чинь ирээдүйд зөвхөн чамд хор өнөөл үзүүлэх биш хүүхэд чинь нөгөө чаны амьдралын хамтрагч чинь бас ийм хор өнөөл ирэх боломжтой шүү гэдэг. Жохон сериус өөрө боцоо оруулаа. Зүгээрээ. Би энэ дээр нөгөө очлаарэ. 50-50 дээр нэг тип гэсэн чинь санацлаа. Аха. Ийм хөөрхөн тип үгүй. Яаж 50-50 байлгах гад за одоо би өөрийгөө тийм байлгадаг хүн гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ зүгээр ер нь хүнээс юу авмаар байгаагаа өөрөө өгөөд эхлээд үзэх хэрэгтэй шүү дээ, тий. Би хайраа гэж дуудалмаар байгаа юм уу? Эрхэлмээр байгаа юм уу? Тэгхийн бол өөрөө эхлээд тэгээд дуудаад үзчихээ дуудаад тэгжээд л дуудаа шүү дээ. Тэгэнгүүт эрхлүүлээд үзчихээ эрхлэн ярилцмаар байгаа бол жоохон оролдоо. Эсвэл бол өөрийнхөө ямар ч гэсэн тэр хүсээд байгаа хэрэгцээг эхлээд хүнд өгөөд за тэгээд мэдээж буцаж ирэхгүй байвал хэцүү л дээ. Өгөөд байхад ямар ч хэсэн нэг буцаад тээ тэр нэг хувьд чинь ингээд нэг тэнцвэржих юм надад илүү байдаг юм санагдах байхгүй. Магадгүй тэр хүн би нэг өөр айгу гоё урмын үг сонсмоор иж болно шүү дээ. Чи минь хөөхөн шүү гэж сонсмоор иж болно. Тхиим болвол най залууга эхлээд тээ ямар хөөрхөн харагдаж байна. Тэ супер гэд хэлчих юм бол магадгүй тэр чинь хувь нэг нэмэгдэх байхгүй юу? Хэлэхгүй байжсэн аа. Ингээд хэлүүлээд байгаа залуу чи хөөхөн ангирэн шүү дээ. Тэгж байгаа л нэг өдөр миний ч ямар хөөрхөн харагдаж байна гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр яг тэр нэг юмыг өөрөө эхлээд нэг тэгж өгдөг байвал бас айгүй хэрэгждэй шүү. Ям хөөхөн тип гэж. Бистал хөөхөн тип. Яг зөв тий. Тий тий яг тий шүү дээ тий. Яг бай зүг байна. Тэгээд ах юм бол яг буцаагаад өгнө шүү дээ. Өгнө шүү дээ бид тий. А
Одоо ингээд миний бодлоор ингэж боддог юм. Хэрэгтэй хүмүүс амар ингээд байглаасаа ингэж нэг юм эсэргүүцэх, давмгай байдлыг одоо үүсгэх өөрийгөө ингэж өмөрөх тийм характертай амар эсвэл би тийм бол мэдгүй. Одоо ингээд намайг амар буруутгаад ч юм уу надруу ингэж дайр тавьшлахаар би ингээд буруутааг мэдээд одоо юу гэдэг юм мэдээд гэрлүүгээ одоо нилийн оройтцсан, нилийн орой шоуутцсан ингээд уг нь бол амар буруугаа мэдтсэн ингээд орж явахд шууд өмнөөс мэдчихээ юм ингээрэн бол шууд өөрийгөө өмөрөөд хэлчихсэн байхгүй байхгүй. Бүр ингээ хүчээр дүрдээ ороод тий. Тэгэл бүгээр бараг зөв шалтгаан олж болоо тий. Найс мэж тийм програм болоо ингэж мингээл ингээ хотлоо юм ярьж байгаа. Гэтэл оронгууд тэр юмхтэй ингээл амар гой хүлээж аваад за яага оройт мөрөд ингээ зөөл ингээл хүлээж байгаа. Шууд нурах юмсан гэдэг байхгүй тий. Тий штэ тий. Гимссэн байгаа шалтгаан байх чаа улам ингээ тэгээд хаа тий. Тэгээ манай най бас манай одоо би нөгөө бодит жишээнүүд авч манай нэг найз ингээл оройтой л ингээд орнгууд их нэр нь юу гэж аймаа уурлч муурлч ингээд та цангиж байгаач ингээд их хэмхтээчүүд ингээд аймаа хашгаш маш чи юус намстаа гэдэг ингээд аймаа зүйл танай найз майзууч дампуу мампуу гэж ингээд аймаар энэ үнд зүйл рүү н ороод гэхдээ тэнгууд чинь эрэхтэн хүн байглаасаа санасна өмөрмөрс нэгт тэнгууд манай найз их нэр нь болохоор ингээд орнго чимээ мууч дуугчдаг гэж байна. Тэгээ манай найз аймаар өндөр альбан шалтай л мундаг залуу зэ тэл дээр бол бас бизнес гэхэл тэгэл том уулт мол тэгэл тэнгууч нэг арихтаар суух мохон бол оройд тэнгууд мэдээж тэр юм дээж их нэрийн хүндэлдэг юм уучраас та яа наагцанд орж байгаа шүү дээ тэнгууд их нэр нэгээд уралц яа гэж байх чимээг болгон гоо аа найз маань гашд гүлэг болдог гэж байна крэйзи үү бол ий гэдэг тэгээ амар тэр чинь ингээд хүндэтгэлтэй хандж байгаа байхгүй тэгээ тэгээд дараа нь тэр хүмүүс чинь нэг ширүүн ярихгүйгээ дараа нь ингээд ярилцахаар чинь амар гоё ойлгомж гарч байгаа тийм тэгэхээр одоо чиний тип чинь маш гоё зүйл маш тийм маш зүг тийм шүү бүр зөв хөөрхөн тийм хэрэгдүүлээд үзээрэй түрүүний бас нэг юм дээр ярихад аа нөгөө ганцаараа амьдэрч үзэх хүмүүс гээд ингээд ярихад би одоо ингээд өөр дээрээ жаах би бол амар удаа хугацаанд ганцаараа ингээд амьдэрч тэгээ би өмнө нь одоо ингээд хосуудын салаад байгаа шалтгааныг ингээд боддог яг нөгөө яг хүүхэд насан дээрээ байжсэн аа шууд гинэн томоогоо бид нар юм нөгөө нэг хэрэггүй томдлогоо шууд чиний царайг хараад чиний царай таалагтаад чиний цан арш нь жоохон таалагдах юм болвол шууд суучих жоох. Тэгэл яг тэр хоёр хүн яг ирээдүйд яг цан арш нь таарах уугүй. Яг гадаад байдал ингээд таалагдах бол одоо хүмүүс чинь яг 10 жилдээ их сургууль доош сохорчдаг байхгүй тий. Тэнгүүд л шууд бүх юм хүлээвшээр амар муухай ааштай байсан юмс нэг хүлээвшээр тэрийг харахгүйгээр шууд царай цусны ингээд тухайн цагийн одоо юундаал таалагдсан да шууд суучдаг. Гэтэл яг амьдралдаа тулах юм бол хамгийн чухал зүйл бол таалагтахаас гадна хайраас гадна яг зан анашин дээр хоёр хүний тохирох нь vibe нийлэх үү гэдэг бол хамгийн чухал санагддаг. Тэрийг мэдэхгүй суучих. Тийм шүү. Одоо бид нар хувц авахтаа ч гэсэн дизайныг нь хараад авчдаг бол одоо жоохон насмаас яваад ингээд анзаарах байхад би ямар материалаар яасан бэ? Бид дэвтэхэн байна уу? Ямар утсаар ойсон байсан ингэж харчилж байгаа байхгүй. Тэгэхээр жоохон том болчих юм бол нэг хүнийг тэгж шинжих гэдэг нь шүү дээ. Тэгэхээр би бол одоо жишээ нь 10 жилдээ ч юм их суудаг хүнтэй суудсан байсан бол яг нэгэн асуудал нөө нэг эмгхтэй хүнийг ойлгох. За эмгхтэй хүний нөгөө нэг биений юм нь ирсэн байхад нэр хүн ааштай болдгоо шүү. А эмгхтэй хүн жимсэн болчоор ганцаардаа ингэдэж шүү гэдгийг мэдггүйгээр жоохон багтаа суучих. Жи яага муухай ааштай байгаа юм гээд. Тэр хүн чинь өөр хин би физиологт юм өөрчлөлт үүсэж байгаа гэдэг. Одоо тэг юм бол би жишээ нь ойлгох. А одоо ингэхээрээ за энэ үед нь бид бол ингээд дээцтэй байх хэрэгтэй шүү. За жимсэн болцсон байх нь дээцтэй байх хэрэгтэй шүү те. Тэгээ би хүүхд одоо шүн ингээд эмгхтэй хүн ингээд нойргүй ингээд хүүхдээ ингээд харж байхад би харилцсан хүүхдээ заавал авах ёстой шүү гэж ухамсарлаж байгаа байхгүй тий. Тэгээд шууд би 10 жилийн сургуультай суучсан бол тэгээд аа шүн нойроо харуулаа. Тэгээд ганц эмгхтэй хүнд харах ёстой гэж бодоод одоо бол шал өөрчлөж байгаа. Тэгэхээр залуучууд бас ганцаараа байж үзэх юм яг зөвсөн тийм энэ дэр санал мэдчихээ. За. Дээр нэг юм болчихээ. За. Асуудлаа хуваалцах гэдэг дээр ганцхан нэг чухал юм юу гэхээр хосууд хэрэлж байгаа үед л ингээл асуудлаа яриад байдаг тий. Гэтэл тэрний ха дараа тайвширсны ха дараа айгаад имээгээч ч юм асуудлаа хөндөх гаргаж за дахиад хэрүүл болно ч юм уу тий. Ингээд ерөөсөө яардггүй. Гэтэл нөгөө бид нар ингээд айцсан байгаа үедээ ууралцсан байгаа үедээ нь логикоор ер сэтгэх чадваргүй болчтой шүү дээ тий. Тэгэхээр тийм үедээ хэрэлдээд угаас ямарч үрд хөндөх хүрэхгүй. Согт юм нэг чи яагаад согч үгэл ингээд хитэс тэрхүү эргүүл олоо гараад ирэхгүй зүгээр тий. Тэрэн шиг нөгөө нэг эцэг эхчүүд зөв хүүхдүүдтэйгээ яг тэгдэж шүү дээ. Ингээл нөгөө ууралцсан үедээ очиход хүүхдээ загнаад байдаг тий. Тэгэхээр ямар нэгэн асуудлыг ярих
байгаа бол эхлээд өөрийгөө сайхан тайвшруулчих. Өөрийгөө юунаас айгаад байгаа юм те мэдээж хэрэг одоо нөхөр нь оройн шүн ирэхгүй бол одоо яаж байгаа юм бол юу те хинтэй уул заяаж байгаа юм бол ингээл нэг айцтай байгаа учраас айц чинь нөгөө уураар илэрхийлж гарч ирдэг. Тэгэхээр эхлээд айцтайгаа нүүр тулчих, айцаа айгуусаа ойлгоод авчих, тгээ сайхан сэтгэл санаагаа тайвшруулсныхаа дараа асуудлаа тайван үедээ хоорондоо хоёлаа нэг ярилцаад үзье гэдэг. Ингээх нь илүү үр дүнтэй л гэж бас хэлмээр байна. За. За тэгээ дуусах тийшээ хандаж байна. Тий. Тэгээ маш их баярлалаа. Тэ ингээд чин сэтгэлээсээ өөртөө хөө үзэл бодлыг хуваалцсанд баярлалаа. Тэгээд хамгийн сүлд хамгийн чухал ямиг асуугаад дуусгая. Бас яг энд чин сэтгэлээсээ зөвлөгөө өгөөрэ. Бидний ярьсан энэ бүх донтолтын хэлбэрүүд хос хоёрт тулгарчлаа. А би донтцсан байна гэдгийг мэдчихлээ. Тэгвэл хамгийн түрүүнд яах ёстой вэ? Хинт хандах ёстой вэ? Энэ дээр тип өгөө дуусгая гэж бодож байна. Окей, би компьютерийн донтолтой болсон юм байна. Тэ? Окей, би Бос айхны донтолттой болсон юм байна ахаа ингэчлээ. Ингэхийн тулд өөртөө ажиллах ёстой юу? Хэрвээ өөртөө ажиллах бол яаж? А өөр мэрэгчлэн үнтэй явах гэж бол хинтээ. Идрийн нөгөө тэгээд тусгай гэж бодож байна. Окей. За. Яг нөгөө аливаа юмд донтсон хүн бол та би ингээл гарч штэ гэж л бодчихлохгүйгээр гарах гэдэг юм бол чи яг өнөөдөр л гарч ачаа та тий. Тэгээд бас хүлэн зөвшөөрөх хэрэгтэй байдаг гэж уншижсэн л та яг өөрийгөө. Тэгээд зөвшөөрж ээж алхам хийж штэ. Хүлэн зөвшөөрөхгүй би зүгээр байгаа юм чи ингээд Тэгэл зүгээр л байгаа юм чинь одоо ямар нэг үйлдэл хийхгүй шүү дээ. Тэгэхээр чи бол хэрвд онцсон болвол тэрийг хүлээмжшөөрөх хэрэгтэй. Тэгээ миний олж одоо нэг уншсанаар бол сонссноор бол харт амхны хэрэглээтэй хүн л орж исэн. Харт амхны хэрэглээтэй хүн л доор ажиг 3 жил огт хэрэглэхгүй байж шүү дээ. Огт хэрэглэхгүй. Наан одоо жил гарамаар явах юм хэрэв санаагүй. Доор ажиг 3 жил бүр огт хэрэглэхгүй байж тэр донтолтоос ангижирдэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй алкохолч гэсэн тийм болов уу гэж би бодож байна. Тэгэхээр нөгөө бусад одоо донтолтууч гэсэн магадгүй тийм байж магадгүй судалгааг нь би хараг болох юм. Тэгэхээр та амарч байсан хэрэг донтцсон гэж бодох юм бол одоо тэр судалгаа уншаад хідэн жил хідэн сар одоо зарцуулж яаж та энэ донтолтоос ангижрах юм бэ гэдгийг сайн уншиж судалж өөртөө ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Мэдээж одоо орч үед бол сэтгэл зүйч гэж хүн хараад ирсэн байх шүү дээ. Тэгэхээр сэтгэл зүйч гэвэл барууныхан бид нар кинон дээр л харааддаг. Гэтэл одоо монголчууд ч гэсэн бид нар адилхан хүмүүс шүү дээ. Тэгэхээр бид нар бол яг одоо сайн сайн сэтгэл зүйч зөндөө гадаад улсууд ингээд сурч яана. Одоо ингээд сайн санаа ингээд маш сайн сэтгэл зүйчийн хүн байна. Мэргэжлийн хүмүүсээс бас зөвлөгөө авах хэрэгтэй. Мэргэжлийн хүмүүс бас нөгөө судалгаануудыг хэлнэ шүү дээ. За танд бол хэдэн жил зарцуулах хэрэгтэй. Ийм юм ингээд одоо бүх нөгөө нэг хүмүүсийн на практик дээрээс нь судалгаанууд ингээд хайлбарлаад ярилцсан шүү дээ. Хөгжлийн үнд хандах хэрэгтэй, өөртөө ажиллах хэрэгтэй гэж бодож байна. За, хүлэн зөвшөөрөх хэрэгтэй бас. За, нэгэнт одоо ингээд донтолттой учирсан хостой байлаа гэж бодъё те. Эсвэл өөрөө донтолттой ямар нэг юмны хамааралтай байлаа. Энэ нь ингээд бит хоёрын үнд асуудал үүсгэдэг байлаа гэж бодоход. За, мэдээж ер нь олоо одоо орчин үеийн 2022 он бид нар сэтгэл зүйчдээр очих хэрэгтэй гэдэг үн зөндөө л ярьж байгаа. Уг нь бол шүдний эмчтэр очдаг шиг очих хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар чинь нөгөө саяас дэш хүн амтай метрополитен сити учраас төсөөсэйгүү хүмүүсийн харилцаа, ажил төрөл, машины төгжрэл зөндөө олон стресс авч идэг учраас сэтгэл зүйчдэр угаасаа галзуурхан өмнөх бол очдог биш шүү дээ, тий. За, окей, сэтгэл зүйчдэр бол очоорой. Тэр бол бүр хамгийн номер 1. Гэхдээ тэрнээс өмнө нөгөө эмпати гэж ярьдэн штэ. Бусдын хооронд өөрийгөө тавих чадвар буюу хамт байгаа хүний хооронд ядаж нэг удаа өөрийгөө бодоод за энэ хүн тий би энэ хүний оронд байсан бол энэ хүнтэй хамт байж тийсэх үү тий ямар мэдрэмж автсан болоо яаж гомддсан болоо ганц удаа тэгэж тавьж үцхэд л зөндөө л юм бодгтэн мэдэж аа тий мэдэж аа тий би нэрээ энэ хүний оронд байсан бол энэ үйлдэлүүдийг тэвчих байсан болоо тий яах байсан бол гомдох байсан бах та нэг тийм юмнууд тий яах хүнд болохоор чи ингээ бусдын оронд өөрийгөө тавьж чадвар муу байна гэд юу нь бол баг шудрах хэлчүүл айгүй хүн шууд хүлээж авдаг юм санагдсан. Надад сэтгэл зүйч маань хэлж хэлсэн баггүй. Гэтэл би тэр хүртэл өөрийгөө айгүйх тэгээ би хүмүүсийг боддог гэж яВДг байсан боловч яг ингэж оронд нь тавьж төсөөлж бодно гэдэг шал өөр юм хэлээ шв. За ингэж очоод нөхөрч бай хүүхдч бай оронд нь тавьж үзээд энэ болгон ямар их хүнийг гэмтээж ин гомдоож ин тэ гэдгийг ингэж мэдрээд үзэх гэж хичээх юм бол өөр дээрээ ажиллаж эхлэн шттэ. За би нэг хүний айлын үртэй хамт байжж энэ хүнийг ингэж зовоох ямар хэрэгтэй юм бэ те. Скол энэ хүн натаа хамт байснараа ингэх ямар ч үгүй шттэ. Уг нь бол тэгэхэр тэгж оронд нь тавьж үзснээр би өөр дээрээ ажиллаж эхлэх байх гэж бодож байгаа юм байна.
энэ бол миний тип. Баярлалаа. Гайхалтай тип бий. За. Ерөнхийдөө өнөөдөр нөгөө хэд хэд удаа дурдсан байна. Өөрийгөө хайрлах гэсэн шилмээр байгаа. Тэгээ яа тэгэхээр нөгөө тийм дондолтой хүний хажууд байх нь өөрөө аягүй хэцүү, өөрөө авчирдаг. Аягүй хичээгээч ч ерөөсөөр үр дүн харагдахгүй юм ингээд харанхуй юм шиг харагдчих магадгүй. Тэгэхээр хизээч хүн нөгөө нэг хоосон сэтганаас нөгөө бүсдэг бүслэн надад нүшүүд махчлаад орчлуулчлаа л доочлаараа. Хоосон сэтганаас буслах боломжгүй гэдэг учраас нөгөө өөртөө ихэлж анхаарал тавиад өөрийнхөө хэрэгцээг аягүй сайн хангаад тийм ээ. Тэгснийхаа дараа бусдын төлөө нөгөө онцон цухцсан тэгдэг үедтэй маск зүүхээс бусдад маск зүүхээс өмнө өөрөө ихлэ маска зүүж хэлдэж штэ тийм нөгөө аюул учирсан тохиолдол тэрэн шиг өөртөө ихлэ анхаарал тавь, өөртөө ихлэ халамжуу тэгчээд нөгөө хүндээ тусламж өгвөл хариу нэхэлгүй тусламж бас болох боломжтой юм болов уу гэж бодож байна. А хоёрт нь болохоор манай Монгол яхаа аргагүй сэтгэл зүйчтэй уулзах төлбөр маш өндөр. Цагийн дунд ч нэ ойролцоогоор 50-аас бараг 150 мянган хүртэл орчин байгаа шүү дээ. Тэгэхээр 7 хоног болгон уулзах бас хэцүү. Аа гэхдээ 1800 2000 гээд 24 цаг ажилладаг сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн дугаар байгаа тий. Тийшээ залгаад зөвлөгөө авч болно. Эсвэл сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дээр очоод үнгүүтэй даатгал төлдөг бол үнгүү очоод тэмээ сэтгэл тасалчтай уулзаж болно гэд иймэрхүү гаргалгаа тань зөндөө байгаа шүү. Тэгэхээр ганцаараа байгаа гэж бити бодорой гэж хэлмээр байна тий. Донд нь одоо ялван зүйлээ хамааралтай болсон хүн ч тэр хамаарлын хажууд байгаа хүн ч тэр тантай адилхан хэцүү зүйлийг туулж байгаа зөндөө хүмүүс байгаа шүү. Тэгэхээр тийм спорт групп ч юм уу тийм юмнууд бас байдаг учраас тийшээ тусламж аваасаа гэж хүсмээр байна. За тэгээд хамгийн эцэст нь хэлэхэд хажуудаа байгаа хүнийгаа бити архичин, хар тамхичин одоо тийм мөрөөдөө тоглоомчин гэдэг нэг юм чин чин гэх нэр нэр нэршил бас бити оноогоорой гэж зөвлөмөр байна. Яагаад тэр нэршил оноочих юм бол тэр хүнийг хинбэ гэдгийг тодорхойлчих чинь гэсэн үг тийм. Архичин гэж хэлж байгаа юм чинь би архины асуудалтай биш, би ингээд зөвхөн архичин. Тэгээ энэ асуудал хэзээс надаас гарахааргүй юм шиг тийм итгэл үнэмшлиг хүнд өгдөг учраас битгий тэр хүнээ тэгэж нэршил оноогоорой л гэж хэлээ да. За маш их баярлалаа. Тэгээ энэ үртэл дуус сонссон залуучуудад маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ залуу асуудаа хандаж хэлэхэд яарч төлөвлөхгүйгээр гэр бүл зохиолж үр хөвттэй болж битээ амьдралаа нураагараа гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Баярлалаа. Тэгээ нураа подкаст.